Яа, номин гэрлийн жим байдгийн. Яа, fuck. Ерөөсө болдоггүй. Дахин энийг хэн авсан юм? Арай л. Яагаад энийг авсан? Энэ за дахин. Юу вэ? Хоёр галтарчаа. Галтрууд вэ? Чиний авч байгаа гэр дотор миний хамаагүй яваа. Хүмүүс зарлуулж болохгүй. Хөөрхөн болно гэсэн чи. Яа, бүр үсээ. Жижиг хэдэн жилийн дараа үсээрээ нүрээ арчиж. Аа, 7 жилийн дараа. Нэг 7 жил чи тарималд явсан юм. Таримал биш, яг юм ийм хугацаанд ийм хугацаанд явсан юм. Одоо нөө өөрийгөө энд тарин дарах болно. Хэн бэ? Гэж явж байна. Би харин ерөөсөө насаараа үсээ ерөөсөө будуулж үзээгүй. Анх удаа будуулсан. Тэг би насаараа будуулсан. Энэ бас бор мор будуулаад идэв шүү дээ. Би бол анх удаа л юм өстэй болж. Энэ киноны төлөө би үсээ би цайрууллаа. А нэрээ бид хоёр нэрээ үсээ Эсагийн салон дээр будуулсан. Ямар гоё нэг юм юу байсан те. Үс гэмтээхгүйгээр нэг аймар ингээд алхам тутамдаа нэг юм хөөрхөн маск тавьж өгч мөгөөдсөн шүү дээ. Тэгээд хоёрыг ирүүл ирээрэй гэсэн шүү. Бид хоёр угаас энэ кино дууслаа. Очлоо. Очлоо, буудлаа. 100 100 ясаа хатаа чимнэ гоё үсээ. Урт үсээ будуулнаа. За, өнөөдөр энэ хамгийн эхний сцен маань хамгийн эхний өдрийн зураг авалт маань ингээд шөнийн сценд л орсон байна. Одоо нэг хэдийн авчаад хэдийн авчаад били били. Хэдийн авчаад унтах. Туслахны хариулагч Вамбо. Яа. Би нэг сайхан туслах найруулагч байна. Өстө нэр ажлыг нэр нугалах юм а чи нэрээ. Өстө UK тавьчих юм аа. Манай зургийн багийнхан байна. Манайх их айгүй хөөрхөн од групп. Малан малан байхгүй. Групп биш айгүй 12. Йоо, 30 хүнтэй байвал яам хоол нь яана. Тэнд ингээд нэг юм царайлаг залуу ингээ яваад аа. Тэр баганы ард байна. Царайлаг хүн чи ерөөс нэг хүнтэй харьцдаггүй юм байна. Тэр яг мэдэрлээ. Надтай харьцаал байгаа даа. Шиг шиг. Харьцах хүнтэйгээ харьцсан, тэр нь болохоор тэр нэг юм Ийм ч шиг. Царайлаг хүмүүс чинь царайлаг хийгээл явж идэм юм байна. Ингээл. Тэглээ. Хөөе, тэр царайлаг залуу. Царайлага. Аа. Ердөөс хардаа. Аа. Бах гэж ачаа. За, явж. Ийм аймар өндөр энэ залуугийн сцен дууссан, өнөөдрийн сцен дууссан, миний бас дууссан. Явж уут, явж уган тэр ав татацаа тавьж. Миний сцен дууссан, унтаж болох уу? Яасан гинэ? Явж уут, ав татацаа байж. Ээж. Би бол байна. За, тэгээд дуусгая. Энэ манай шөнийн юу тавьсан болохоор жоохон бүрсэж иж магадгүй. Манай монитор ингээд утсан дээр. Юм хөөрхөн. За, анхаарал. За, ингээд сүүлийн да. Тэгээ одоо бүр мэдээ гацчаа тэгж хөдөлгөөнд орж ир та. Явсаа. Анхаа. За, 13 1 2. Яа, донтод үзэл. За, кат. Өрсөлдөж юм уу шууд? Хэмжээгээр ирчихгүй дээ. Энэ дараа миний сцен байгаа. Би одоо үсээ янзлах гэж байна. Hi. За, дурлахад 2 секунд киноны маань зураг авалт яг одоо үргэлжилж байна. Тэгээд та бүгдийн урд жүжигчин Номин Эрдэнийг танилцуул. Аа, за, өмсөн хувцасныг Үсээ янзлаагүй. Халуун нэг босоод өмсөн хувцасныг харуулчих та. Аа, энэ охиныг харж л зуныг мэдэрч байна да. За, одоо бүгдээрээ цаашаа яваад. За, энэ бол манай хандаа байгаа. Нуугдах гэж чадсангүй миний дүү. Аа, за яг нөгөө voice дээр явал та. Voice дээр. За, явлаа. Сайн байна уу? За. Хөөхөн шүү би. Хөөхөн шүү чи. За, ийшээ ингээд очих юм бол яа, төрийн далбааны хажууд манай хоёр найз. Аа, энд одоо нөгөө жүжигчин намын гэрэл биш. Аа, hair stylist буюу үсчин намын гэрэл явж байгаа. Ер нь бол нэг яаж байгаа бэ? Биегаа. Ийм байдалтай л ер нь бол байдаг байгаа. Хөөе. Хөөе. Цаг хэмнэж штэ бас тий. Унтах цагаас хэмнэж штэ. Байга. Юу юм? Аа? Юу юм? Vlog. Үгүй, танай хоёр найз чинь л ингэж орж ирээд байсан шүү. Тэгэхээр нь би бас яаж дутахгүй хай гэрээ. Хай vlog. Hi bro. Хай. За, өнөөдөр Жими бид хоёрын зураг ер нь бол Шингэрсэн. Шингэрээд дундарсан байгаа. Тэгээд одоо өнөөдрөөс ер нь бол манай жижиг том хоёрын зураг албан ёсны зургууд эхэлж байна. Тэгээд миний одоо юуг үсийг бол энэ киноны турш Жими хариуцж байгаа. Аа. Тэгээ сая Жимигээ завтай болох үед нь гялс ирээд л урд нь суугаад л ингээ янзлуулахгүй бол ердөөсөө энэчээс олдохгүй. Бас тий та нар ийм урт үстэй vlog ерөөсөө хийгээгүй шүү дээ. Хийж лүү. Аа, чи тэгээ гоё харагдах. Үгүй, хөөрхөн харагдаж байна яг дээрээсээ. Доороосоо ч хөөрхөн байна. Тэр за энэ хоёр тэг хувцас сольж дуусаад удахгүй парк дээр бид хэд сцен аавна. Тэгэхээр хэдүүлээ гоё уулзацгаая. Өдрийн хоол ярьж Аа? Өдрийн хоол ярьж. Тийм, хоолны асуудал. Одоо бид нар өглөө эрт цугладаг. Орой тардаг. Нөө өглөө эрт цугладаг учраас нөө гэрээсээ юм идэж гарч чаддаггүй. Тэгээ манай хоолыг бол мэдээж бид дөрвөөс хэн хариуцах вэ? Томоо хариуцсан. Тэгэхээр Тэнд байгаа. Хоол далдаад ирж шүү дээ. За, окей. Томоо. Сая 28 намайг чамаас юм асуу гэсэн байхгүй юу? Тэгээ юу асуух чаа нугас ойлгомжтой шүү дээ. Мэдчихэж байгаа тий. За, минээс нэг залгаад асуучих уу? Тэгвэл группийнхэн маань бас өлсөөд байх шүү. Ингэсэн. Аа. Аа? За. Өчигдөр ингээд кино групп амарсан шүү дээ. Тийм, амарсан. Тэг би ингээ хоолныхаа хахад амарсан гээд хэлсэн байхгүй юу? За. Тэг би өчигдөр орой 6 цагийн үед өмнө утсаар гэж 6 цагийн үед хаа маргааш 1 цагаас хоол авдгаараа биш үү гэд мессеж бичсэн байхгүй юу? Оройн 6 цагийн үед үү? Тий. За. Тэг би дөнгөж сая залгад асуусан чинь манай ах унтчих. Аа? Унтчих. За. Ахаа хоолоо яасан бэ гэсэн чинь юу ах нь мессежийг аваагүй шүү дээ, уншаагүй шүү дээ. Гэд дөнгөж сая хоолоо мэдсэн байгаа. Яг уу. Гэтэ зүгээр. Гэтэ зүгээр. Би сая нэг хүүхэд зарчлаа. Хүүхэд зарчлаа. Нэг туслах хүүхдэд зарчлаа. Окей. Хоол авчирна. Гэтэ айгу гоё өөр хоол авчирна. Тийм үү? Бид хэдийн үед тэдгээс өөр хоол идэх юм уу те? Би тэд үдэж үзээгүй хаа. За, окей. Тэгвэл ирэхээр нь л мэдэх үү? Тийм. За, би одоо нөгөө хоёр энэ мэдээг тэр хоёрт дуулгадаа. Гэтэ сүүлийнх нь асаа. За, окей, би явчихад ирье. А эргэн томоогоос очиж хоолны талаар мэдээлэл авлаа л да. Манай хоол ирэхгүй юм байна. Яагаад вэ гэхээр өчигдөр групп амарсан. Тэгээд ах руу орой 6-гийн үед ахаа маргааш хоол авна шүү гэсэн чинь тэр мессеж нь ахад очоогүй учраас ах өнөөдөр сая унтаж исэн байна. Тэгээ хоол хийгээгүй байгаа. Тэгээ хэдүүлээ хоолгүй байгаа мэн. Гэтэ томоо аргалцсан гинэ. Юу аргалсан? Өөрөө хоол хийж байгаа юм. Тийм л юм байлгүй. Одоо энд угаасаа түмпэн шанаагүй шүү дээ. Тэгээ материалыг авч өгвөл Яг бол ганц гоё юм өгч байгаа. Гоё юм идэхгүй л үү тас хэдүүлээ. Гоё юм идэхгүй шүү. Бас хэцүү шүү. Дээр нэг өөрөө гоё юм идээгүй юу? Томоо хандаа хоолоо гүнгэнэ. За, одоо бүгд хандаа дээр Аа тий сонс сонсож байгаа тэгж бас ирдэг. Хандаа нээрээ хоол авахгүй. Хоолой мэнэр тэглээ. Юу шүлсөө. Тоглоод байгаа уу? Тоглож байгаа хаа. Үгүй, харин тэгэл мэдэхгүй аргалсан л гэж штэ. Тэгээд өөр Тэгэл найз маань наашаа орж ирэхгүй байгаа юм. Томороо. А хандаа нээрээ бидний юу гэж дууддаг лээ? Томбороо. За. 뒤집어라, 짚어라, 엎어라, 함부로. А өөрөөр дээр 함부로. Та нар манай хандааг таньж байгаа. Манай Би. Манай хандаа маань хүү ямар эвгүй бэ? Хүү яг яа хойлогтой аймар том. Ямар бичлэг хийдэг хүн хүүхэд лээ? Хүүхэд гэдэг шүү дээ. Хүн бэлээ? Томаа. Хүү. Цэцэд байгаа юм уу? Цэцэд байгаа юм нээрээ. Цэцэн үү? Гэхдээ би чамайг хайртай нээрээ. За ижаал биз штэ. Яава. Би мэднэ. За одоох. За хийжсэн, тэгээд Томоогийн тэр нууцлаад байгаа тэр нэг юм ирэхээр л бүгдээрээ эргээд уулзъя да тий. Тэгээд ер нь бол зураг авалт гоё сайхан явагдаж байгаа шүү. Та нар тэгээд үзээрэй. Дандаа ер нь сүүлийн үед дандаа шөнөөр хүйтэн сүүл өдөр дандаа хүйтэн байсан. Тэгээд хүйтэн зураг аваад өнөөдөр ганц дулаахан өдөр зохиож байна. Тэгээ бид хэд өчигдөр амрахдаа бүгд биеэ эмчилсэн байгаа. Тэгэхгүй бол ингээ бүгд нэг юм хамар нь ингээ битүүрсэн daarаад Аймар хайр хийсэн явах гэсэн чинь хамар битүү. Тий яа. Би чамд хайртай. Ердөөсөө тэгээд ингээд шүлсээ залхихаар бүгдийнх нь хоолой бүгд өвдөөс. Тийм хайр эсэнгүй болохоор плаж өмсөхгүй. Тийм байгаа шүү. Сайн байцгаана уу? Амина ороод ирлээ. За хоол ороод ирлээ, хоол ороод ирлээ. Тэгэхээр хоол идчихдэг лээ. За. Чебуреки, чебурашка. Энэ аймар сонирхолтой хоолнууд энэ бүгд өөр өөр төрөл юм уу? О, пицца байна. Хуушуур юм уу? Хоо. Ээж би чи оранж дуусчаа гараад ирээ. Энэ бүгд өөр өөр төрөл юм шүү дээ. За илүү нэг над дээр ирээрээ. Ирээрээ. Аль дээ? Харах гитай заавын. Энэ яасан гоё юм байна. Нэг юм. За ямар ямарыг Энийг ядгүй систем шүү. За окей, чи наадах. За би энийг идчихье заяа. Тэгээ би хас ширлээ. Энэ яасан удаа юм бэ? Яа, дотор нь сайхан болцсон уу? Таглаг авах гэж. Аа? Чи наана ингээд сүүдэр тэгэж гоё дотор тал нь гэрэлтэж хараг. Худлаа юм тавьсан юм биш үү чи? За нэг 2 минутан дээр яриач алдчихгүй байхаа. Оо, за гаргаад ирээ. Үгүй. Өө дээдлийн тав. Би авъя гэсэн шүү дээ. За энэ фейлдлээ. Өндөр аймар гоё. Энэ бэр шиг юм тий. За дараагийнх нь миний дүү хардаа дээдлийг ав. Би сайн авахуулаагүй маа. Би авахуулаагүй. За. Тэгэхээр ав гэсэн үү сая. Жоох ингэ бүх мөх гаргаад тэгээд За хоёрыг зэрэг хийчихдэг. Тэгвэл бол 2 минут бас арай л удаан юм. Яг цагаад болохоор 2 минут аймар удаан байт юм байна хоолнд. Ингээд аймар гоё өрцөн. Аймар гоё өрцөн. Оо ёо энэ аймар сэртэй ч юм. Харин Сэртэй. та. Аа за. Сэр үнэрт чинь. Ирэхгүй ирэхгүй юм шиг байна. Гоё. Аа. Нэ чи. Хата. Юу хэрэгтэй надад? Майонез. Кетчуп. Cheese. Гараа гуйцгаасан мэт. Аха. Гэртээс нэг кетчуп аваад. Мэдсэн бол. Хоолгүй өнжихнэ бэлэн гомын идэхэн шүтсэн чинь тэр хурдан юм тий. Манай Аймар гоё. Одоо бусдын нэг гэсэн дээ. За яа. Та нар Монгол улсын номер 1. Ой, зөөгч нар. Үу. Одоо бидэнд яг уух ундаа хэрэгтэй юм тий. Үу. Тэр. За энэ бол октын бол бүх залуучуудаа явуулсан. Nice. Гараа угаацгаа. Угаасаа, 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 угаасаа. Nice, nice. Ийм хоолнууд ээж хагаад ийм болго гараад ирсэн би. Ийм цус иж хагаад. Nice. Одоо би танд гоё юм харлаа. Гоё юм ч үстэй. Хандаа та сайн ингэж харлаа л да. Одоо жишээлбэл энэ ойлгочлоо. Энэ. Аа, тэнгууд энэ 3 минут гэж тийм ээ. Энэ нь болохоор бас 3 минут байна. Энэ 2 минут. А энэ 5 минут байна. Энэ манай энэ 400. 5 минут. Дотроо загастай юм уу? Дахиад юм уу? Завтрака гэл биш тий. Чи чинь завтрака ойлгохгүй юм. Аа тийм. Тэгээ дээр юм чийсэн ингээд хэдэн минут яах юм бэ? Тийм. За би 5 минутын үз идэж үзнэ. Ламан дээр арай өөр байгаад байдаг да. Тийм биш ээ. Одоо зураг нь бол яг ийм байгаа байхгүй юу? Тэнгүүд доторх нь яг ийм яриа. Энэ дотроо пепперони зайд юутай юм бэ? Энэ яасан гоё юм. Пицца. Энэ арай махтай. Хөө энд бүр хуушуур байгаад байх юм. Нэг хуушуур авчиж хөө. Энэ дахиад дотроос юутай юм бэ? Энэ юу юм нөгөө нэг юм 5 минут болгож идэв бүгд нэг бэлэн гомог иддэг штэ. Аа. Тэ. Мм. Хамгийн гол нь гоё махтай хоол идчихэ. Арай хөнгөн юм идмээр. Мм. Бид нар гэхдээ өдөрт нэг хоёр хоол иддэг тий. Өдөр нэгэн үед. Аа. Орой нэг 7 үед. Тэгээ сүүлдээ цайны хүүхдүүд гэдгийг бид нар мэдэрсэн. Одоо их цайлгдагч. Хүний амьдрал чинь сүлдээ цай аягүй хэрэгтэй юм шүү дээ. Энэ юутай байсан бэ? Өдөр болгон нөгөө нэг юм нэг группийн хоол идсээр байгаад өнөөдөр нэг ийм хоол идсэн чинь аймар гоё юм. Бас сонин. Тийм бас сонин. Барахгүй гэсэн чи бараг дуулчих. Хувиад авчиж өгнө. Амраатай авчиж өгнө. Хөөе би нэг өөртөө идэг авчиж болох уу? Нэг нь хувиад нэг нь амраад авчиж. Уушлаараа босоод ирчих үү дээ. Сайн сайн. Тэр тэрний сайхнаар одоо нэрээ тий. Хуушуур. Сайхнаар хоол сүмж. Жака одоо найз нь авч явнаа. Сайхны юм харц буруугүй юм да. Хоёр сайхан залуучуудаа ярьж өгөөс амгүй. Бүсний ирлээ. Яа. Одоо нэг бас нэг ундаа болох гоё шүү. За. Энэ энэ про. Гэдэг штэ про гэдэг штэ. Сайн байна уу? Оо ийм агаар хэлсэн штэ. За биз. Сая баахан амттай гоё гоё юмнууд идчихлээ. Дотор нэг зураад л орох юм. Араас нь нэг шингэн зүйл уучих болж. Том бороод яаж хэлье да. За ямар тайч нэг хэлье да. Том бороо. Гоё. Одоо мэдээж энэ үйлдлийн араас шилжүүлэх юм шилжүүлэх юм. Таны ий баримт та ий баримтаа автоматар бүртгүүлэх хүсвэл. Жоохон монологж жаад хэлмээр шүү дээ. Хажууд нь монологдоод шүү дээ хамгийн гол нь. За нэг за энэ залуу чи яаж хүсдэг юм билээ? Уг нь сайхан л залуу. Гэхдээ хэн ч гэсэн надад таалаж чам чи өмсөе дээ. Яаж хэлээ? За ч гэсэн хэлье дээ. Хувиа. Амраа амраа. Амраа хувиа хоёр хэтэрхий сайн найзууд болчихсон байлээ. Уг нь би тэр хоёртой их сайн найзууд болъё гэж бодож байсан юм. Би биенээсээ сал гэж яаж хэлэх вэ байц. Хувиа. Явээ явээ. За ийм байл очоод За, байж. хоол өгөөд нисэхэр боллоо. Энэ хоолнуудыг чи өөрийнхөө л ходоод руу хийчмээр ах. Хувиа амраа хоёрт өгнө гээл ах юм. Энэ хэдэд яаж хэлэх вэ? Томоо. Чи нэг яв. Ууг чи одоо чи нэг яв даа. Нэг яв. Чи тэр өөр Өөр юм Чи одоо 40 болон чадахгүй яв. За. Краштай яаж хайртай гэж хэлэх вэ? Амраахаа. Бороо бороо амраа уу уу бой бой нэ нэ. Нэг хэсэг хасчаарай заяа. Чиний хүсэл асах юм гэж байгаа чи. Чи Нэр амраа чи краш юм уу? Нэрсэн. Амраа үгүй одоо нэг нэг өсдөг шамина. Тийм үү? Хамаа ихтэй гэж хэлсэн дээ. Тэр чи олон жил их урт удаан миний хоёр. Чи цөм өшгөж орж чадах нь харъя. Аа за окей хөдөлъе. Парк дээр бол. За.